Баярлалаа хоёр хөтлөгчдөө. Тэгэхээр UBS телевиз дээр сугаа тааруулан өглөөний мэнд Улаанбаатар өглөө хөтөлбөртэй хамтдаа байгаа үзэгч та бүхэнд баярлалаа. Хөтөлбөрийнхөө ажилсаг Улаанбаатар болонг эхлэх гэж байна. Тэгэхээр нийслэлийн засаг даргын хамгийн газартай хамтран хийж хэрэгжүүлж байгаа ажлуудыг нь өглөө бүхэн үзэгч та бүхэнд ажилсаг Улаанбаатар болон хүргэж байгаа. Энэ ч үднээсээ бид энэ өглөө за нийслэлийн орон сууцны дэд бүтцийн газрын одоо хийж хэрэгжүүлж байгаа ажлуудыг танилцуулахаар за бид Баянзүрх дүүргийн 12 дугаар хорооны нутаг дэвсгэрт за гэр хорооллын газрыг дахин барилгажуулах төслийн хүрээнд за өрнөх хорооллын нээлтэн дээрээс мэдээллийг бэлтгэж байна. Тэгэхээр яг одоо үзэгч та бүхэнд нийслэлийн за орон сууц дэд бүтцийн газрын дарга гал хөтэй уулзаж одоо дараах мэдээллийг хүргэхээр бэлтгэж байна. Танд өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр нийслэлийн одоо орон сууцны дэд бүтцийн газар үндсэн чиглэлийнхаа хүрээнд одоо ямар ажлуудыг хийж хэрэгжүүлж байна? За танд энэ өдрийн мэндийг хүргэе. За нийслэл орон сууцны дэд бүтцийн газар 2012 онд байгуулагдсан. За манай газрын үндсэн чиглэл гэх юм бол гэр хорооллын айл өрхүүдийг эрүүл аюулгүй орчинд амьдруулах гол үүрэгтэй. За өнөөдрийн байдлаар 3 чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа. За нэгдүгээрт гэр хорооллын газрыг дахин барилгажуулах төсөв. За энэ маань инженерийн төвлөрсөн шугамд гэр хорооллын айл өрхүүдийн холбоод өндөр давхрын орон сууц барих юм зорилготой. За хоёрт нь дундын бүс гэж байгаа. За энэ дундын бүсд бол айлуудыг хэсэгчлсэн инженерийн байгууламж, бидас их үсэр хангах, холбох юм зорилготой. За захын бүс буюу аслагдсан бүс байгаа. Энэ дээр бол сэргээрт ирч мөчнийг ашиглаж дэд бүтцэд холбох ийм зорилготой гурван байршлаар хуваагаад бид хөвөл ажиллагаа явуулж байна. За төвийн бүс буюу гэр орлын барилга газрыг дахин барилгажуулах төслийг бол төвийн бүс хэрэгжүүлж байгаа. За энэ дээр засгийн газрын тогтоолоор 2017 оны 179-р тогтоол, за нийслэлийн иргэдийн төлөөлөгч зөвлөлийн 2018 оны А2-р тогтоолоор бол 27 байршлын 84-9 талбайг бол баталж өгсөн баг. За үүнээс бид бүхэн яг өнөөдрийн байдлаар гэх юм бол 17 байршлын 33 хэсэгчсэн талбай дээр 1514 айлын орон сууц бол ашиглалтанд оролцод байрж ашиглалтанд орсон байна. Дундын бүс дээр гэх юм бол Чингэлтэй дүүргийн 7-р хороонд 220 айлыг бол бас бидас их үсвэрт 2018-аас 19 онд холбож ашиглаж байгуулагд бол хүлээлгэж өгсөн байгаа. За Сүхбаатар дүүргийн 18-р хороонд бас 206 айлтыг хэсэгчлсэн бас инженерийн байгууламжт холбох барилга хөсрөлтэй ажлууд өнөөдөр явагдаж байна. За Налах дүүргийн 1-р хороон дээр бас энэ ажил байна явагдаж байгаа. Тэгэхээр танах яг 12 оноос 2012 оноос хойш гэхээр гэр хорооллын хичнээн одоо мянган айлыг орон сууцчлуулад байна гэж үзэж болох бай. За мөн гэр хорооллыг дахин төлөвлөх, барилгажуулах ажлын хүрээнд нийслэлийн хэмжээнд одоо хэдэн байршилд төлөвлөгдөд байна? Төлөвлөлтсөн гэх юм бол 27 байршлын 84 хэсэгчэн талбай байна. Тэгээ одоо би жишээ Баянзүрх дүүрэг дээр хэлээ те. За Баянзүрх дүүрэг дээр гэх юм бол Баянзүрх дүүргийн 6, 12, 13, 14, 16 дугаар хороон дээр хороод энэ төсөлд хамрагтаад барилга хөсрөлтэй ажлууд явагдаж байгаа гэсэн үг. Иргэдийн зүгээс хүлээлттэй байдаг л да одоо та түрүү хэлээ төвийн 6 дүүрэг гэд те. Тухайн дүүргүүдийн яг аль аль хэсгүүдэд гэдгийг манайх дахин төлөвлөлтөнд орж магадгүй гэсэн хүлээлттэй байгаад байдаг. А энэ тал дээр ер нь мэдээллийг иргэд хаанаас авах боломжтой байдаг? Тийм, манай вэбсайт байгаа. Вэбсайт дээр бүх мэдээлэл байгаа. За мөн нийслэлийн мэдээ сайт байгаа. Тэгээд бид нэр тухайн бүрдний хэвлэл мэдээлэлдер бол хийж байгаа үйл ажиллагаа бол иргэдэд нээлттэй мэдээлэлд явж байгаа. За түрүүн би хэлсэн одоо бол яг 17 байршлын 33 хэсэгсэн талбай байна гэж хэлсэн тийм. За бид бүхэн одоо яг нэг 10 байршил дээр бас 10 хэсэгсэн талбай дээр нээлттэй сонголт шалгуултыг зарлцсан. Одоо энэ үйл ажиллагаа сонголт шалгуулт үйл ажиллагаа маань явж байна. За дахиад бид 12 талбай дээр бас нээлттэй сонголт шалгуулт зарлах гээд бэлтгэл ажиллаа хийгээд явж байгаа. Тэрний гэсэн дээр бид бүхэн 84 хэсэгсэн талбайг бүгдийн нээлттэй сонголт шалгуулт зарлаад компаниудаа шалгаруулад оруулчих юм бол энэ ажил маань улам л эрчимтэй явна гэсэн үг. Тэгээ иргэдээс бол маш их хүсэлтүүд ирж байгаа. Тухайн орон нутгийн одоо дүүргийн хэсэг дараа, хороон тэнцэсэг дараа
иргэд бол ерөөсөн манай газар л манайхыг тахилтанд оруулаад өгөөчээ гэдэг хүсэлтүүдийг бол маш их хэрэглэж байна. Төслийг хэрэгжүүлэгч одоо компаниудыг ямар байдлаар сонгон шалгаруулдаг вэ? За яг өнөөдрийн байдлаар энэ Баянзүрх дүүргийн 12 дахь хорооны нутаг төсгөлт тийм ээ өрнөг хороолыг одоо иргэдийн оршин суугчдыг нь оруулж байна. Тэгэхээр иргэдийн үед маш их баяртай байх шиг байна. Гэхдээ одоо нийслэлийн удирдлагууд болон орон сууцны дэд бүтцийн газарт баярлан талархснаа илэрхийлээ. Бүргэд констракшн гэд хэлж байна л да. Тэгэхээр нөгөө хүлээлттэй байгаад гэдэг удаашралтай байгаад гэдэг хүчин зүйлсүүд юунаас нөлөөлдөг юм. Гэтэ энэ барилгын үед бол одоо 2-3 жилийн хугацаанд оршин суугчтай оруулж яана гэсэн. Манай байгууллагын хувьд гэх юм бол 2015 онд хоцорын газрыг дахин хөгжүүлэх тухай хууль батлагдаж гарсан. За гол барьж байгаа хууль маань энэ хууль байгаа. За тэгээд дагаж 8 журам 1 үлгэрсэн загвар гарсан. За бид хүн энэ иргэцэн бичиг баримтын хүрээнд бол үйл ажиллагаа явуулж байгаа. За сонгон шалгуулалтыг бол яг хоцорын газрыг дахин хөгжүүлэх тухай хууль. Тэгээд журмын дагуу бол зарлаад ингээд явж байгаа. За энэ бүргэд констракшн компанийн хувьд гэх юм бол 2019 онд батламж авч шалгарсан. За өнөөдрийн байдлаар төлөвлөлтөөр гэх юм бол 22.2 га талбад 294 нэг талбар их одоо айлууд байна гэсэн үг шүү дээ. Айл ингээд орж байгаа. За 3940 айлын орон сууцыг одоо энэ байршил дээр байрлах хэвээр. За төслөө 26 онд дуусгах хэвээр. За өнөөдрийн байдлаар ингээи 3 блок ажил явагдаж байна. Нэг блок маань ингээи 222 айлын орон сууц маань өнөөдөр дуусаад иргэдэд бол оруулсан байгаа. Нийтдээ энэ 3 блок барилгын ажлыг явуулахын тулд 62 айлын газрыг бол чөлөөлцсөн баг. За одоо энэ хоёр шинээр ашиглалтанд орж байгаа 225 айлын орон сууцанда 43 айл газар чөлөөсөн 43 айл бол оруулсан баг. За барилгын компаниуд бас харилцан адилгүй байна. За бас нэлээд компаниуд бол удаашралтай үйл ажиллагаа зогсон байдалтай компаниуд бол байна. Энэ компаниуд ингээд аваад үзэхээр ихэнхдээ дандаа 2014 онд 13-14 он шалгарсан компаниуд баг. Тухайн үед болохоор төслийн сонгон шалгаруулалтыг зарлаад шугам шүлжээтэй хамт тендерийн зарлал хамт өгдөг байсан юм бэл. Тэгэхээр нөгөө компаниуд маань зөвхөн нөгөө тендер зарсан шугам шүлжээнийхээ ажлыг хийх гэж ордог байсан. Тэгээд шугам шүлжээгээ хийчээд нөгөө үндсэн барилгууд орон сууцаа барихгүйгээр орхигдсан юм талууд ажиглагдаад байгаа. За одоо аудитор баталгаажсан дүнгээр их юм бол 633. За манай газар дээр иргэдээс ирсэн өргөдөл хамтлах нэг 800 орчим айл 13 оноос хойш хогёрсон байсан. За тэгээд энэ айлуудыг үе шаттай асуудлыг шийдэж хогёрлыг барагдуулж яваад өнөөдөр нэг 195 айлын асуудал үлдсэн баг. За 195 айлаас бид хүн сая их хөргөө компани 85 айлын асуудал байсан. Энийг эсвэл дараагийн зөвлөлийн урлаар оруулаад за тэгээ иргэдийн төлөөчдөөр тэргүүлэгчдээр оруулаад ингээ асуудлыг шийдээд явж байна. Эх орны төсвүүдээрээ суулгаад бид хүн 85 айлын асуудал ингээ шийдээд явж байгаа. Одоо нэг 100 гаруй айлын асуудал байна гэсэн. Энийг бид нар бас ингээ бүх асуудлыг шийдээд ахаад ер нь иймэрхүү юу гэдэг иргэдийн хохироос үйл ажиллагаа явуулахгүйгээр яг энэ жишээн дээр тулгуурлаад явуулъя гэж бодож зориод ажиллаж байна. А ер нь бол гол асуудал хэм бол одоо шинэ орж байгаа компаниуд мань бол айлуудынхаа газрыг шууд худалдаж аваад яваадах. Байр ариун шууд солиод гэдэг юм уу те эсвэл бэлэн мөнгөөр нь худалдаж аваад хоорондоо тохиролцоод ингэж явчих. Тэгэхээр нөгөө иргэд маань түрээсийн байраар явдаг ч гэдэг юм тийм асуудлууд тарцсангүй гайгүй баг болоод явчих гэсэн. Тэгэхээр одоо дараагийн одоо ээлжид барилга хаана ашиглалтанд орохоор төлөвлөв? За энэ ондоо багтаагаад сонгон хайрхан дүүргийн 23 дугаар хороонд шинэ барилга компани бас орон сууцаа хүлээлгэж өгөх гэж байна. За Мухан улс төрийн 4 дугаар хороонд Андын зам гэдэг компани бас шинэ орон сууцаа хүлээлгэж дуусгахаар ажиллаж байна. За мөн Сүхбаатар дүүргийн 9-10 дугаар хороонд Премьер Инвест гэдэг компани. За мөн Монкон компаниуд ингээд барилга үйл ажиллагаа явуулж байгаа. Таны зүгээс одоо иргэдтэй хандаад юу гэж ярилцлагынхаа төгсгөлт хэлмээ. За гэр оролтын газрыг дахин барилгажуулах төслийн үйл ажиллагааг маань та бүхэн дэмжээрэй. Компаниудтай маань бас хамтарч ажиллаарай гэж л хүсье да. За бас өнгөрсөн 2 жилийн хугацаанд бас бид хүн цар тахалтай улсаар мань бас хэцүү цаг үед ажиллаж байна. За тэгээд энэ төслийг бас амжилттай хэрэгжүүлж байгаа компаниудад бас би
баярлалаа гэж хэлэх зүйтэй баха гэж бодож байна. За энэ жилийн хувьд бас нэлээд олон компаниуд маань нэлээд олон орон сууцыг бас суур тавиад эхлүүлээд ингээд барилгын ажлуудаа явуулж байна. За тэгээд ирэх 2022 он 23 он бол бас бүтээн байгуулалтын жил байх болно гэдгийг та бүхэнд алия баярлалаа. Тэгэхээр гэр хорооллын дахин төлөвлөж одоо барилгажуулах ажлын хүрээнд Баян зүрх дүүргийн 13 дугаар хорооны үед за нэлээд удаашралтай байна гэж иргэдээс хүлээлттэй байсан бол энэ асуудал шийдэгцэн гэж сонслоо. Тэгэхээр орон сууцны дэд бүтцийн газар болон за нийслэлээс ямар арга хэмжээнүүдийг авах вэ? За манай хороон дээр манай Баян зүрх дүүргийн 13 дугаар хороон дээр дахин төлөвлөлтийн ажлууд нэлээд удаашралтай явагдчихсан. Одоо 7-8 жилийн нүүр үзэж байна. Ерөнхийдөө бол зогсонгүй байдалтай байсан. За энэ хавраас эксүүлээд нийслэлийн орон сууц дэд бүтцийн газрынхантай удаа дараа уулзалт хийгээд энэ манай дээр яг ямар үйл ажиллагаа явагдах вэ тий? Сонголт шалгуулалтууд нь яаж явагдах вэ? Ямар компаниуд шалгарсан байгаа энэ талаар мэдээллүүдийг бол байнга авчихсан. Одоо үлдсэн 3 байршил дээр шинээр тендер зарлаад энэ намрын хувьд бол дахин төлөвлөлт төр сонголт шалгах гүйцэтгэгч нар нь шалгарх юм шиг байна. Үндсэндээ бол одоо нийслэлийн орон сууц дэд бүтцийн газартай хэдэд удаа уулзч ингэж арга хэмжээ авсны үндсэн дээр бол одоо ажлууд маань айгүй эрчимтэй явагдаж байгаа. Хоёр байршил дээр гүйцэтгэгч маань ажиллаа бол хийж байгаа. Айл удаа бол том хэмжээгээр чөлөөлөх ийм арга хэмжээг аваа явьж байгаа. За ер нь бол чөлөөлөлт явагдаж байгаа. Нэлээд эрчимтэй явагдаж байгаа. Ингээд урмит констракшн компани тэр төлөвлөлт хийсэн цааштай бүтээл явуулж байгаа. Хоёр мөнгө 19 оны одоо 19 онд бид анх нэрийг хийжсэн. Тэгээд өнөөдөр энэ 2021 оны 9 сарын 9-ний өдрийг энэ сайхан нэгэлт өдрөөр тэгээд 225 таван айл орон сууцтай орж байна. Энэ сайхан өдөр болохоор маш их баяртай байна. За нийслэлийн өдөр бүгд болон орон сууцны дэд бүтцийн хамтдаа бид орон сууцны оролж өгсөн мөн дэд аюу бүлэг хамтдаа хамт олондоо баярлалаа. За манайха энэ чинь ороод одоо 2 жил болчихлоо 2 жил. Энэ жил бас хотоос тэгээ эргэжлийн төсөл мөсөлд оруулж өгнө гэсэн яригдсан. Тэр нь бас батлагдж байгаа юм шиг үлээ. Тэр болгоныг бодох дээр бас баярлалаа сууж байна. Гэр хорооллыг дахин төлөвлөл нь барилгачлуулна гэдэг чинь үнэхээр зөв асуудал. Тэр бол ойлгомжтой тийм ээ. Иргэн болгон тэрүүн чинь иргэн болгон дөрүн чинь баярлна шүү дээ. Тий. Тийм болох тэр дэмжихгүй байх гэж байхгүй шүү дээ. Иргэн хүн хэзээш дэмжихгүй дэмжинэ. За ялангуяа сүүлийн жилүүд Улаанбаатар хотоос энэ зохиогдж байгаа ажлууд бол биднэрт урам өгж байгаа. Тий, ядарсан уусууд үнэндээ урам өгж байгаа, төрөнд баярлж байгаа. Сүүлийн жилүүд нийслэлийн орон сууцны дэд бүтцийн газраас тий орон гэргүй биднэрт төр орон сууцнд оруулж өгч дараагийн одоо шатнд нь бас нэг орон сууцнд оруулж өгнө гэсэн тийм юм яригдж байгаа. Тий. Тэгээ тэргээ ч бас нэлээ хөөцөлдөж энэ төр явж байгаа юм шиг байна маа. Тэгээ тэднэрт бол бид нар баярлж байгаа тий. Ажилсаг Улаанбаатартай хамт байж за бидний бэлтгэсэн мэдээллийг одоо хүлээн авч үзсэн үзэгч та бүхэнд баярлалаа. Энэ өглөө бид нийслэлийн орон сууцны дэд бүтцийн газрын одоо хийж хэрэгжүүлж байгаа ажлуудын талаар үзэгч та бүхэнд мэдээлэл бэлтгэн хүргэлээ. За өглөөний мэдээлэл өгөх хэрэгтэй. Хамтдаа гараа.